Байнгаар нэг шүүтийнхаа өглөөний амрыг алдгая. Тэгээд 48.5 дээр нэг заалт нэмж байгаа. Өнгөрсөн чуулганы хуралдаан дээр бас тэр саналыг хилээд байнгаар ажлын хэсэг дээрээ бас яриач ээ гэдэг саналыг хурлын хуралдаан даргалагчаас бас хэлсэн. Тэгэхээр юу гэж ороод байгаа юм гэхээр хилийн зэргийн хамгаалалт, хил хамгаалах байгууллагын хамгаалтанд байгаа объектод хүч хэрэгэл бүлэглэж халдсан одооний байгаа төслөөрөө бол үлэглэж халдсан нөхцөлд бол галц зэвсэг хэрэглэх асуудлыг нь бол хуульчлааг орхигдуулсан байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө иргэний өмчийн объектод халдсан нөхцөлд бол галц зэвсэг хэрэглэж болоод байгаа юм л да. Тэгээд хилийн зэргийн удирдлагуудтай бас санал солилцоод энэ асуудлыг нэмэлтээр бас оруулчих нь бас зүйтэй юм байна гэдэг асуудал. Сүүлийн өдрүүдэд энэ хилийн зэргийн хууль явж байгаатай холбогдуулаад нийгэмд бас нэг 2-3 мессеж явсан л доо. Хилийн зэргийг цагдаа болгож гин, хилийн зэргийг мухарлж гин, хилийн зэргийг буу бариулахгүй болгож гин гэдэг асуудлууд нэлээ яригдсан. Тэгэхээр яг одоо энэ мэт зарим зүйл заалтуудаас болж нийгэмд тийм буруу ташаа мэдээлүүд хүрж байна. Үнэхээр одоо энэ заалт орохгүй бол хил хамгаалах байгууллагын хамгаалтанд байгаа объектуудыг хамгаалах, хамгаалтанд гарч байгаа хилийн зэргүүд бол гав борохоо гинж зэргээр л зэвсгэлж хамгаалах юм байна лээ. Ягаад тэгэхээр хуулинда галц зэвсэг хэрэглэхгүй учраас. Тэгэхээр энийг та бүхэн маань зөв талаас нь ойлгоод бас хилийн зэргийн удирдлага бас ингэж орох нь зүйтэй юм байна гэдэг санал гарсан учраас та бүхэн маань энэ саналыг нэг дэмжиж өгөөч ээ. Энэ бас нилээд тийм чухал заалт юм байна лээ гэдгийг бас та бүхэнд хэлж хүсэж байна. Баярлалаа. За. Ажлын хэсэг нэмдэрч гүшүүн. Гүчгтэр ажлын хэсэг дээр Ясима Баатруулаг гүшүүн ээ. Тэгээд наад хилийн анги байгуулагчин цөмөрөө цэргийн дүрм журмаар явдаг байхгүй юу? Тэр харуулаа л өнийг дүрм журм хэлдэг юмар чинь тэр зэвсэг хэргэлдэг өх юм нээлттэй шүү дээ. Би энэ хилийнхийн яагаад энийг дэмжсэн би ойлгохгүй байна. Бүх цаг үедээ наа чинь яг нөгөө цэргийн дүрмүүдээр явчихдаг байхгүй юу? Намаг 81 онд цэргийн шүүхэн асуудал хариуцсан прокурор болсноос хойш 36-7 жилийн хугацаанд даатгчин дандаал дээр харуулал өнөд өрмөр л явдаг гэдэг шүү дээ. Ийм л юм. Тэгээд одоо яах юм байна? Энэ хоёр гишүүн тийм биз? Аа. Тэгээд. За. Энэ хоёр гишүүн. Нэг. За, Баатруулаг гишүүний гаргаж байгаа санал бол ямар нөхцөлд галц зэвсэг хэрэглэх асуудал дээр л нэг зүйлний заалтыг нэмье гэдэг байна. Тэгээ ерөнхийдөө бол хилийн зэргийг бол галц зэвсэг хэрэглэх эрх нь бол зохицуулагдаад ямар ямар үед хэрэглэх вэ? Зэргийн харуул хамгаалтанд байгаа объектод хүч хэрэглэн халдах гэдэг ийм томьёол бол энэ галц зэвсэг хэрэглэх гэдэг юуны 11-1 дээр ингээд бүр заалтсан байд, эрх зүйн байдал дээр нь. Зэргийн албан хаагчийн эрх зүйн байдлын тухай хуулийн 11-1 дээр зэргийн харуул хамгаалтанд байгаа объектод хүч хэрэглэн халдсан нөхцөлд галц зэвсэг хэрэглэнэ гэдэг. Миний нөгөө яриад байдгаан бүх юм цэргийн албаны эрх зүйгээр зохицуулна гэдэг яриад байдгаан гол суур одоо үзэл санаа хууль энд дээр бүх юм заасан байдаг. Гэхдээ энэ дээр энэ асуудлын хилийн зэргийн хуулийн дээр заавал давхар тусах шаардлага нэг талдаа байхгүй. Гэхдээ Баатруулгын гишүүний гаргасан саналаар ингээд оруулаад өглөөгөөд илүүдэх зүйл бас байхгүй юм байна. Хилийн зэргийн хамгаалтанд байгаа объектод хүч хэрэглэн халдахыг завдсан нөхцөлд галц зэвсэг хэрэглэнэ гэж оруулаад өгөх нь энэ галц зэвсэг хэрэглэх тухай зэргийн албан тухай хуулийн дээр зүйл заалтаа давхцаал явуулж байгаа. Ер нь цоор зохицуултууд нь энэ суур хуулиудаа байгаад байгаа зүйлүүд байгаа юм аа гэж. Тийм болохоор хилийн зэрэг гэд байх ёстой гэдэг нь тэр байхгүй. Зэрэг гэ байгаа хэм бол зэргийн албаны эрх зүгээр бүх зохицуултууд нь нийгмийн хамгааллууд нь эрх үүргүүд нь зохицуулагдсан байгаа юм аа. Тэгэлээ хийлээгээд муу юм байхгүй, хийхгүй байлаагээд муу юм байхгүй. Галц зэвсэг хэрэглэх эрх нь хадгалагдсан, хадгалагдж байгаа гэж ойлгор.
санал ураагач гэж.